Hi guys, the Roblox Dota game Black Fruity in Dogar. Миний хувцыг хартаа. Looking hot. Man sponsor ban тэгэхэд Prodigy chip. Тэгээд yes яг ийм нэртэй байгаа Prodigy. Та нар энэ page-ийг ашиглаад Robux хямдхан авч болно. Тэгээд Black Fruit дээр хэрэгтэй game pass-уудаа бас хямдхан авч болно заяо. Ер нь бол хямдхан заяо. Тэ надад итгэ. Тэгээд тээ ороод холбогдохгүй юу? Надтай холбогдохгүй шүү. Тэгээд над руу чатчих дээ. Пэйжийн линкийн доор үлээ чи. За тэгээд бичлэгтээ орё дөө. За ерөнхийдөө олно шүү дээ. Левлээ сайжруулсан. Тэгээд би 2x монет авсан заа юу. Ерөнхийдөө бол аюу дэжгүй заа юу. Эхний хэлцэнд бол рейдер яваад байна. Би сэлмээ сайжруулад байгаа шин. Тэгээд сэлмийнхаа мастер гэдгийг жаагаад нэг өдөр сайжруулаа. Тэгээ нөөс фармд жахтай хажуугаар нь болтгаа сайжруулах юм бол болтгаас вершн сайжруулж болд юм шиг үлээ. Йоо. Цэрэг гэлдүүлж ид. А тий. Нэрээ серверт орж ирсэн юм чи. Юу их стойлээ. Жим сэрвүүлэх. За залуу минь одоо надад гоё юм өгөөч. Чи яг л надад shadow өгсөн шигээ. Би ч юм итгэж байгаа шүү. 132 мянга. За 130. Quoi contre là? Damn, on a ta paire là. Ta paire combien j'étais? Oh my god, so lucky, Starch. Yo, so lucky. Qu'est-ce que tu veux dire? Horta y'a quoi de rien? Yo, what way? За guys би зүгээр одоо ингээд хүн байхаас алхаж байгаа байхгүй яг үндэ. Тэгээд надад би миг болмоор байна. Амар хурдан гүмээр байна. Зүгээр л хурдан гүдэг хүмүүс их хараад дарагчлаа. Хурдан гүмээр байна. Тий. Тэгээд одоо рейд хийх чинь. Оо энэ гүрэг чинь нураад идэм билээ шин. Яаж нураад юм бол? Мэнс нураад чадхгүй лөө. Нураач. Хөөш. Мэнс сэтэрхийж болдох юм байна. Мэнс сэтэрхийж болдох юм байна. Яй хөө. Байн тера. Хамгаалалтаас улрууцсан явж байгаа тийм. Үдцээ авч ий. Яаж байна? Та нарыг байл нь ялгаа нөтэй шүү. Аа биш. Оо энэ код нь одоо юу гэдэг лээ? Улаан, цэнхэр, ногоон. Цэнхэр гэдэг лөө. Дон дон. Хурцгой. Йоо. Оо бүр мэрэгчлийн болцоос тий. А тэгээ та нар Robux хороол тээ мэдж байгаас тээ. Top clicker аа баярлаа. За эхэлсэн. Ваа. Ма юу сайн мөр гоё харагдаж байгаа юм тээ. Тавхар Robux шиг байна хаа. Энэ бас одоо яадаг рейд юм бол доо. За даригаарлаа наа. Тийш. Let's go. Тэ бидний амир давраа яваад байгаа хөөхгүй. Энэ ара энэ зүгээр далавчтай ч шиг байдгийг сүмтлөө. Амир хол яддаг ч шиг цаа. Над аль нэг рол хэрэгтэйгээр рол гинэ. Рейс хэрэгтэй байна. Гэтэ би мик явмаар байна. Мик талмаар байна. Миктэй хүмүүс бүр амир даварцсан уу гэх юм. А энэ нөгөө нэг заваа их хэмтэй гарна. Ой, пөлт чи залуус. Заана тэр энэ лава маа удаа газар юм уу? Лаванд нүрүүлээ мэж яах вэ? Оо! Юу вэ чи одоо? Шууд тал юм явуулаа гэж дэгш. Аим шигтэй хөрөнгө. За дараагаар тэр. Let's go boys. Хөө манарталцгч. Чи яаж ёо яаж энэ том хүмүүс манарталцдаг вэ? Ямар хэмтэй бэ? Үгүй чи хөөш. Энийг гээ алтаа манах гэж. Мэйн шин. Хоёр боддоо зөвөр голдоо оролцсон гэж чи дээ. Аа, тав дахь харал нэг энэ баг босс төрөх хэрэгтэй. Аа, тэгж штэ. Босс баг нэг.
Энэ үе хэмтэй нөхрөө. Би нэг авч юм аа. За за зүгээр бууснаа л бууснаа л. Йой. Яа саврах юм. Үсгэдэг гараа. Давхлана. Байдгийг. Оо май. Тэр жортгүй ингэ нэ. Яа, энэ бүр нэрээ. Эм нок. Оо яа тэг скил байсан. Мачи. Мачи. Яа наваг арлаа бай нэрэг гэсэн. Яа яа орэр зот тэв. Яа хой. Тоглоомч хөө. Төр ингэ затаа. Йоо наа логлогч шүү юм байна яаж ийна. Би авчаа босс би авчаа. Үглээ. За босс нүксэн. Тэ нэг гараа. Оо юу болоод байна? Миний дэлгэцийг оронгоор нэрвэлж. Оо энэ гарч байгаа гол нь ор дэрэг. Ингэж байна. Тэнт гар. Йоо би лавд нүглэе үе. Нон геймер тайр гар. Яа яа яа. Тайшир залууса. Yes. Одоо тэгэхэд 2000. Одоо ганц. Энэ одоо яа та газар яваа. Энд их бач гэжтэй. Хуарио. Сэр. Диамант тэлэх шиг энэ даа. Хөөе, би нэр чарч болоо. Хин гэж юу? Даймонд гинэ. Тэгвэл даймондыг би алнаа. Даймонд ч юм уу? Хат фолди манахан. Даймонд бол траш. Уг нь бол диамант. Миний санах юм. Йоо, тэмэр тэмж тэмэр. Оо, нэг сэлэн мун гацсан. Long sword гинэ. Бис нэг Вау! Чин сэлэн мун гад юм байна энэ чэнэс. Nice. Гэтэ trash сэлэн байна. За, энэ төрөөд ир гэсэн. За, юу өгч байгаа нзал луу минь. Надад чамаас санал болох энэ байна. Спин шат байдгүй муу залуу минь. Нэг суух юмс тавьчих. Оо, буддаа гэдэг ш. What the f. Би чанд байгаа бүх юмсээ л. Oh my god, nice. Yes. Ахиад нэг илүү буддаа та болж байна. Одоо тэгэхээр жимсээ сольж болно гэсэн үг. Nice. Nice grind хийж дуусчаад жимснийхаа тий Venom метрийг идэж болох юм шүү. Yo. Yo, you're awesome man. Let's go. Yo, who is he? Who is he? Who is he? За харъя л да. За харъя л да. За эдмирал энэ заяа гэж гисэн. Оо, байж ээ. Би тэндэг бай. За, скил дээр хий дээ. Оо, окей. Үчи тарай. Үчи тарай. Үчи тарай байна. Үчи тарай байна. Йоо, ёо нэ, скил. Тэгэхээр чи хийзээ л. Нэг мөчлөн да. Метео райт гинэ. Оо, гайс энэ юу нэ, материалуудаар яад юм. Юу ца харсан заа юу? Сэлэм сайжруулахад хэрэгэлт юм шиг байлээ заа юу. Энэ метео райтаар яг юу вэ? Ямар сэлэм сайжруулах вэ? Босс алаад явуудах юм бол ер нь мастер амир. Гойлох юм байна. Энэ дотор яг юу вэ? Бэж. Энэ шорно. Оо, ёо энэ үе заавал аавна шүү дээ. Энэ дотор юм байна уу? Энэ дотор хүм байна. Хүм байна. Би хүрхгүй байна. Ментро. Ингиш гаргаж ирээд одоо зод. Гараа дээр. Лаван дээр унд чинь анаа.
чи ямар амрах юм бэ? Оо, ёо амар юм бэ? Мастер бүр амар нэг гэж. Чип нь яг яад гин бэ залуусаа? What is cheap? Yo, my dude. Look at this. Looking hot. Guys, за хэлж байна. Йоо, гин гин харж ирэх гиндүүлээд байна. Зөв юм байна. Дээр одоо бүх төрлийн ёо байхгүй чадвар гэж таарт байхгүй нэ. Амшигтай. Йой, хуй, хуй, хуй. Яач юу сая? Лосын дэг нот. Лосын дэг сонсохоор. Гөө, далаар яваад байд штэ. Тэр шиг бол биш. Үгүй, сонсороч байх уу? Тэр ийсе мэдгэлээ л та. Кино мэдрэл дээр байдаг да. Yes, yes гэж. Йоин зүгээр санжигийн брик тайс лөө. Тэр их шилжээд байгаа. А энэ NPC нүүд лавар унаад явж дэмж авдаг юм биш те. Тэр энэ ара энэ ахгүй шин. Зөв юм байна. За дараагийн ал. Хаа нэ тэр юу арал вэ? Тийш явах чинь шүү дээ. Йоо гэтээ ингээд л татаад байл нэрээ гар ихээр чилт юм байна. Тэгээ гайс энэ рейд явж байгаа хооронд та нар лайк саба зарадаг өөрөө. Тэгээ дэдэлээ дөнгө сая 6000 хүрсэн. Тэгээд 10k ер нь хүрчүүл те. Гоё шин те. Yes yes. Тэгээд манай спонсороор нэг ороод үзээрэй. Доор линк нь байгаа. Тэгээд маш тажгүй үнээр Robux зардаг. Yes. Тэгээд миний гаргасан энэ бодолкийг аваарай. 5 Robux гэж аа. За, босс нь төрж байна даа. Оо, эндээс төрд юм ба шүү дээ. Яа яа яа. Байна. Бойлтын заа заа. Йоо, тэгээд намайг локлох юм уу? Байна чинь. Тэр хараад тагараа юм байна. Хараад тагараа. Яа. Яа, нөгөөд яа гэж байна. Яа. Ой ой. Дараа дараа. Хараг өглөөтэй. Yes. Оох, ямар их юм өгдөө. 100,000 ч гэх хөөе. Амшигтай. Зэ болсон баха. Nice. Зэ одоо 3500 фрагт болсон. 3500 фрагара кефенд өгдөг нэг гартаа яэр гисэн. Зя. I'm here. Анзаа энэ тэрнэ. За, торт гинэ. Торт. What's up, my man? А 3000 юм биш үү? Nice, nice. Fish болчлоо. Fish. Oh no. Fish яадаг болов ээ? Гэтэ яг миний яг ингээд карате тохируулаад өгчлөө л дөө. За, за одоо fish man болсон юм чи ямар нэг үүрэг байж л байгаа хаа. Хит суулсан цэлх бол байгаа гш. Боо сан. Оо! Хөөе. Хөөе. Бэжэ. Би хакиг ашиглах байллаа гш. Би ямар гоё хакид болчих учтээ. За, за гэтээ тийм ээ, өөр арга байхгүй. Энд нөгөө босч алга байна. Шүт дод тэлсэ. Let's go, let's go, let's go. Too easy. Ална энийг аална зүгээр шууд алцсан. Би ганцаараач алцсан. Бүм. Бэм бэм бу ба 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 ба. Оо зэтэ. Йоо яадаг скилттэй. Бин скил болтож чадахгүй хин бажитагийн. Оох яа бэм скил. Nice nice next. Йоо лоре тийхэр болчлоо. Let's go. Yes. Зя маа сүлэн залуу ирсэн. Зорцгой. Йоо. Оо шууд ингэж өв. Ане, ане, ане. Шо дод. Хиний чавгүй зод. Оо, би хакераа санаа. Нэг газар л байгаа, ане. Чилжээ л явах юм. Заваа скилтэй бэ. Залуу минь, би чам харахгүй байна. Дод чилээ, оноо дээ. Ги, наа гонтошло. Наа, доклоодох юм, oh my god. Хаан угаан бэ. Да, what the fuck. Эмэс. Тэмпи. Ах, стандар. Я. Я за бэлё. Your everything. Я, я, я. Я нэ мэр дэшилт би өөр. Я, ёй. Я. Хаа нэ нөй. Бид өөр хүн рүү дээрээ дэвчих шиг. Оо, наа алдаа байна, наач үглэж штий. Йоо, тэгмэрсэн дээ. Зебра кэп.
Бага юм өмсч. Accessories. Йоо. Эер гоёрчтэй. Дахиад орох гэж байгаа шүү дээ. Сэлмийн нон гахаж үзчихсэн саа. За зебратай болсон. Одоо кокогийн нон гач идэхөө. Smoke Admiral-ыг алий. Let's go. Гараа дээр хөөш. Яа, наа зодоод байна. Nice. Зендер үрдлээ. Оо, нэг ка левел ингэнэ. За за за. Тийш орж болохгүй мэн үү? Нэг ка левел ингэнэ. Рингоко авъя гинэ. What is Рингоко? Мана донат. А за тоо. No, there is Fajita. There is Fajita. Oh my god, there is Fajita. Guys. Boo. Yay! Hadi çok. Gire. Ya. Yo, etle çetler üretildi. Oh my god. Yine de hidden level'in hazır o. Эндэр нэг өдөр ирэндэ. Hi. Tar shot there dar. No fear to peak. Энэ. No, not to go. Not to go. Okay, унаагу юу ч унаагу сая. Зэр мастер хэл юм лээ. Ямар нэг юм босс руу явцгаа. Йоо, хүрэтлээ. Юу? Хана өдөр. Гавл шүү дээ тийм. Тийм л гавл өдөр шүү. Ой би хана. Нара амар том гавл шүү. Дээ юм. За тийм нэг гар байна да. Let's go. Юу болоо таа. Oh, what the fuck? Тэр юу вэ? Тэр нөө 70 мянгас шүү дээ лүүфи. Water key, what is water key? Зоо чадахгүй байж тээ залсаа. За ус гэл хийх юм гинэ. Йоо, энэ чимсэг арда. Оо, ий яар аврах. Зя. Бүрэ төрлөө. Одоо water key ээ. Я карту хий юм шиг байна. Тайкрок, the sharkman. За. Талк. За, одоо яхаа. Hello. За, за. За, за. Итгэв үү гэж хэлсэн. Вот таа. Скоп. За за одоо зүгээр дараагийнхаа квест билэл яв. Мерсенари явах хэрэгтэй даа. Тийм ээ. Одоо тэр тэр штэ. Let's go. Jeremy, Jeremy, Jeremy. Энд тийм чимсэн, энд тийм чимсэн. Let's go.
Би ч та энэ яг миний юу хэлсэн юу юмсны цаад тий. More damage. Sword attack нэ cooldown blocks fruit attack. Оо энэ бол надад ямар ч хэрэггүй юм ба штэ яг үндэ. За байж зав. Надад ямар ч хэрэггүй. За энэ яа бай. Gun attack. Оо энэ бүр надад ямар ч хэрэггүй юм заяа. Энэ бас чи. Юхан өрөдөр. Хан хой. Strongest God хамгийн хүчтэй бурхан. Усоо. God усоо. Хуари. Йоо, намайг суух гэжлээ шүү дээ. Наа зүр зайл гэжлээ шүү дээ. Энийг идчмээр санагдах юм бүр харахаар л. Харахаар идчих үү. Йоо, миний мастер карта 2 4 7 0 romantic. Босын авна. Босын. Босын үк. Босын надад үк. Я ширлж байгаа давна. Чадсангүй. Чадсангүй. А энэ ш. Би харсан залуусаа. Саби, саби, саби. What the scam? О. Окей. О, сурцсан. Шё. Бихти. Оо, фишмен ээ. Авья. За бүх ер нь юмудаа сурчлаа заяа. Одоо эдрэг ингээ 300 мастер болохоор зэрсэн. Йой, юу вэ? Лаунд. Ашиач юу энэ шин ой чи. Энэ шин. Тэвэрч авдаг нас уу ингэснэ. Тэвэрч авдаг. Яран гур мастри. За за за. Бацаа батер конфугаас орчээ. Бин смокер нь байна уу? Ой, энэ байш. Гараа тэр шаман ингээ алаалт бүсгэлээ сурлаа. Хөш. Оо, наа бүр утаан битүүлээчлээ. Дон. За за гайс. Бүсгэлээ сурчлаа заяа. Одоо тайлццай бүсгэлтэй хиви water punch гинэ яач юу ойч баа юм биш те bpc нэг чадлаа шүү дээ зя эхний дэмж нэг юм хөө юм заа 1100 дэ бицээ хоёрт 1600 заа тави баач ёо сутраш за доврейд гинэ яана эмс үүртэ бит чат ёо жуус вэ оо категорийн жимс шүү дээ дөвч нэрээ за дараагаар наа хэрэг аа энэ үг нэг том ээжийн аралмар л дээр л юм шиг байл бэлэн мэлгаар персон барилга авах юм шоколадын барилгауд дээр дээр одоо бодвол ё та нартай ингэ боддоо. Чиний амьдрэх хотын чин заяо. Бүх юм нь ингээд чихрлэг юм байв. Яах вэ? Ингээд чихт идэж болохгүй заяо. Идвэл ёо би үхлэх ёо. Наа аллаа итерч ёо. Брэврэ би. Бодож байгаа залуулах чинь. Аа, тэгээ боддоо. Тэгээ чи ингээд идэж болохгүй заяо. Шоронд орчих. Хаан идэх үү? Яа, нууцаар идэх гэж оролдох байлгүй тийгш. Гэтэ ингээд идэх нь хориогүй байсан бол хүн болгоно. За хүн ер нь амьдчих байхгүй байх тийгш. Яа яа идэж байгаа нь амар дэмж тийм бай. Энэ ер нь хамгийн суугаад л авах юм шиг байна тий. Оо, factory. Oh no. Яа. Ассаса. Look at this. Тэгээ маань спонсорыг харцчлаарай тий. Дахиад л чи яманд ч хоорондоо тий Robux тий. Бити над руу чат чирээ бас байлаа. Би тийм Robux бас зарахгүй шүү. Доор линк нь үлдээ чи за. Оо юу болоод байна аа. Манай хүнийг бойлоод өгье. Яа ёй. Рээр дэвж тий бэ. Тоглоом биш юм байна эдгэр чи.
Хамгааллаа. Ямар гоё арал вэ? Йоо, та нар энэ дээр ингээм амьдэрч ийн гэж боддоо. Дотор нь энэ пиасаануудын дотор нь ч юм уу, черрийн дотор нь ч юм уу. Гоё үстэй. Оо, ноо, шууд босс нэм үү? Хаана? Тэгэхлээр жижиг юмнууд нь алчаа. Яа! Яа, ёо. Оо, би өгцөн үү? Би өгцөн, би өгч шүү дээ. Би хтээх. Өгцөн сагдаадах. Маа нэг нь өчлөө. Ялцсан шүү. Easy, easy, easy. Вэжита энэ. Энэ одоо лаг уу? Энд чи гэдэг хаага таагдаад байдаг шүү дээ. Яагаад? Чи мар нэгдээд зөндөө бодлоо шин. Нүд хитэ энэ юм бэ хой. Рэмрэм би. За би тэгтэр, би тэгтэр. Бараг өвдрлээ шүү, бараг өвдрлээ шүү. Yes! За сапи дээр очоод. За Dragon Claw бутж аваад. За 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 тэгэд бичлэгээ дуусгая да. Одоо миний левел амар бага байна. Тэгэд 1000 левел хүртлэе грайндлж тийм үү гэж бодож байна. Off camera мэдээж. Тэгэд тэгэхээр таарт хүрт ингээд grind бичлэг амар уйтгартай байх гэж бодоод. Тэгэд хувда энэ Dragon Breed тэгээд нөгөө нэг босоод тулааны урлагуудаа сайжруулад 300 левел хүргээд тэгээд супер хьюмэн авахтаа бэлэн болоод 1000 левел хүрээд Dawn Spider-ыг нэгэд тэгээд уулзъя заа юу дараагийн бичлэгээр. Тийм спонсортой баярлаа. Тийм аа спонсорыг дэмжээрэй. А тэг юм ааш. Оро Dropbox аваарэ. Хятах шүү. Тэгээд би Dropbox зарах байгаа шүү. Тэгээд доор линк нь байгаа. Тэгээд баярлаа баяртай. Амар ол юм уршчлаа.